Вебинар цуврал 1. Үйлдвэрийн хаягдал усыг урьдчилан цэвэрлэх оновчтой технологийг сонгож суурилуулах цэвэрлэгээний технологийн шийдлүүдийн талаар тоног төхөөрөмж нийлүүлэгч байгууллагуудтай хэрхэн холбогдох талаар. Уг вебинар цувралын агуулгыг авч үзвэл, Улаанбаатар хотод түгээмэл эрхэлдэг үйлдвэрлэлийн үйл ажиллагаа, үйлдвэрийн хаягдал усыг урьдчилан цэвэрлэх түвшин ба үр дүн, үйлдвэрийн хаягдал усыг цэвэрлэх гарын авлага, үйлдвэрийн хаягдал ус урьдчилан цэвэрлэх байгууламжийн худалдан авалт, үүнд урьдчилан цэвэрлэх технологи, тоног төхөөрөмжийн сонголт, зах зээлийн судалгаа, үнийн санал авах, тоног төхөөрөмж нийлүүлэгчдийг үнэлэх, сонгох, ярилцлага хийх, гэрээний хэлэлцээр, худалдан авах үйл ажиллагаа, чанарын баталгаа, тоног төхөөрөмжийн нийлүүлэгчтэй холбогдох менежмент, баримт бичиг, албан хэрэг хөтлөлт, урьдчилан цэвэрлэх байгууламжийн туршилт, зураг төсөл гэсэн хэсгүүдэд хуваагдаж байна. Улаанбаатар хотын одоогийн нөхцөл байдалтай танилцъя. Улаанбаатар хот нь ахуйн болон үйлдвэрийн хаягдал усыг хүлээн авч цэвэрлэх төв цэвэрлэх байгууламжийг шинээр барьж байна. Шинэ төв цэвэрлэх байгууламж нь техник эдийн засгийн үзүүлэлт нь 2013 онд боловсруулагдсан тул тухайн үеийн Улаанбаатар хотын хаягдал усны бохирдлын ачааллыг хүлээн авч цэвэрлэхээр төлөвлөгдсөн. Хүн амын тоо, үйлдвэрлэлийн үйл ажиллагаа нэмэгдсээр байгаа тул төв цэвэрлэх байгууламжид ирж буй хаягдал усны бохирдлын хэмжээ жил ирэх тусам нэмэгдсээр байна. Хаягдал усны бохирдлын ачааллыг 2013 оны түвшин хүртэлх бууруулахын тулд ариутгах татваргаар сүлжээнд нийлүүлэх хаягдал усны стандартыг шинэчлэн санал болгож байна. Санал болгож буй стандартыг дагаж мөрдөхийн тулд үйлдвэрүүд хаягдал усаа ариутгах татварын сүлжээнд нийлүүлэхээс өмнө өөрийн үйлдвэрийн талбайд урьдчилан цэвэрлэгээг шаардлагатай тулгарч байна. Үйлдвэрийн хаягдал усанд тавигдах шинэ стандартыг боловсруулах шаардлагатай урьдчилан цэвэрлэгээний технологийг тодорхойлохын тулд үйлдвэрлэлийн үйл ажиллагааны дараах бүлэг ангиллыг тогтоож өгсөн байна. Дэлгэцэн дээр харагдаж байгаагаар нийт 3 бүлэг 12 ангилалд хувааж өгсөн. Нэгдүгээр бүлэгт нэгдүгээр ангилалд сүү, сүүн бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэр, хоёрдугаар ангилалд согтууруулах ундаа ба ус ундааны үйлдвэр, гуравдугаар ангилалд мах, махан бүтээгдэхүүний үйлдвэр, дөрөвдүгээр ангилалд талх, чихэр, нарийн боовны үйлдвэр, хоёрдугаар бүлэгт тавдугаар ангилалд арьс шир боловсруулах үйлдвэр, зурвадугаар ангилалд ноос угаах боловсруулах үйлдвэр, долдугаар ангилалд сүлжмэл, нэхмэлийн үйлдвэр, гуравдугаар бүлэгт наймдугаар ангилалд хуванцар нийлэг эдлэлийн үйлдвэр, есдүгээр ангилалд цаас, картон, цаасан автангийн үйлдвэр, 10 дугаар ангилалд эмийн үйлдвэр, 11 дугаар ангилалд химийн үйлдвэр, 12 дугаар ангилалд худалдаа үйлчилгээний газрууд багтана. Үйлдвэрийн хаягдал усны урьдчилан цэвэрлэх процесс нь дараах гурван үндсэн үе шаттай явагдана. Түвшин тэгд механик цэвэрлэгээ буюу хэвтэй босоо сараалж, өөх тос болон элс баригч зэрэг цэвэрлэгээний аргууд багтана. Түвшин нэгд pH-ийн тохируулга, коагуляц, флокуляц, флотац эсвэл анхдагч тунгаагуур зэрэг цэвэрлэгээний аргууд багтана. Түвшин хоёрд агаартай буюу агааргүй орчны цэвэрлэгээ, хоёрдогч тунгаагуур эсвэл флотац зэрэг цэвэрлэгээний аргууд багтана. Нэмэлтээр хаягдал усаа дахин ашиглах шаардлагатай бол гуравдугаар түвшний цэвэрлэгээг хийж болно. Түвшин гуравт диск шүүлтүүр эсвэл картриж шүүлтүүр, идэвхжүүлсэн нүүрс эсвэл усаа дахин ашиглах зэрэг осмос, ультра шүүлтүүр зэргүүдийг ашигладаг. Уг стандартад үйлдвэрийн газрууд ариутгах татварын төвлөрсөн сүлжээнд нийлүүлж буй хаягдал усны хэмжээ болон үйлдвэрийн ангиллаасаа хамаарч ялгаатай стандартыг дагаж мөрдөхөөр тусгагдсан байна. Нэгдүгээрт, ахуйн хэрэглүүрнээс гарсан бохир ус нь хоногт 15 метр кубээс бага бохир ус гаргадаг үйлдвэрүүдийн бохир усанд L1 түвшний энгийн цэвэрлэгээ хийж A хавсралтын A1 хүснэгтэд заасан стандартуудын шаардлагуудад нийцүүлэн ариутгах татваргын төвлөрсөн сүлжээнд нийлүүлнэ. Хэрэв үйлдвэрийн бохир ус нь L тэг цэвэрлэгээний дараа A1 хүснэгтэд заасан стандартын шаардлагыг хангахгүй бол L1 түвшний цэвэрлэгээг зайлшгүй хийх шаардлагатай. Үйлдвэрээс хоногт гарч буй бохир усны хэмжээг үйлдвэрлэл явагдаж байх үед тогтооно. Зогсолт хийсэн хугацаа нь бохир усны эзэлхүүнийг бууруулах тул тооцоололд оруулахгүй. Хоногт 15 метр кубээс их бохир ус гаргадаг бол тухайн үйлдвэр L1 түвшний цэвэрлэгээ хийх шаардлагатай. Хоногт 240 метр кубээс илүү бохир ус гаргадаг бол тухайн үйлдвэр L2 түвшний цэвэрлэгээ хийх шаардлагатай. Үйлдвэрийн хаягдал усыг урьдчилан цэвэрлэх гарын авлагын танилцуулгыг гурван бүлэгт хувааж байна. Үйлдвэрийн хаягдал ус урьдчилан цэвэрлэх байгууламжийн худалдан авалтын үйл явцыг харуулж байна. Урьдчилан цэвэрлэх технологи, тоног төхөөрөмжийн сонголт, зах зээлийн судалгаа, үнийн санал авалт, тоног төхөөрөмжийн нийлүүлэгчдийг сонгох, үнэлэх, ярилцлага хийх, сайтаар зочлох, гэрээний хэлэлцээр, худалдан авах үйл ажиллагаа, чанарын баталгаа, тоног төхөөрөмжийн нийлүүлэгчтэй харилцах менежмент, баримт бичиг, албан хэрэг хөтлөлт. Үйл ажиллагааны төрөл, үйлдвэрийн хүчин чадлаас хамааран дараах үзүүлэлтүүдийг тодорхойлно. Үүнд цэвэрлэж буй хаягдал усны хэмжээ, хаягдал усны найрлага, бууруулах бохирдлын ачаалал,. Дээрх үзүүлэлтүүдийг тодорхойлон авч үзэх нөхцөлүүд урсац хэмжигч ба шинжилгээний үр дүнгүүд, итгэмжлэгдсэн лабораторид хийлгэсэн шинжилгээний үр дүн, мэргэжлийн хяналт, шинжилгээний байгууллагын үр дүн, эхний үе шатад эдгээр үзүүлэлтүүд шинж чанаруудыг тодорхойлох нь чухал. Урьдчилан цэвэрлэх технологи тоног төхөөрөмжийг сонгохдоо хаягдал усны стандарт нь ариутгах татуургад нийлүүлэх хаягдал усан дахь бохирдлын хэмжээг, бодисын зөвшөөрөгдсөн дээд хэмжээ, хаягдал усны урсацын хэмжээг тодорхойлохоос гадна урьдчилан цэвэрлэх байгууламжийн хүчин чадлыг урсацын хэмжээ болон үйлдвэрийн ангиллаас хамааран тодорхойлдог. Үйлдвэрийн хаягдал усны урьдчилан цэвэрлэх гарын авлагын хоёрдугаар бүлэгт цэвэрлэгээний түвшин бүрийн техникийн мэдээлэл, тоног төхөөрөмжийн сонголт болон ханган нийлүүлэгчдийн мэдээлэл тусгагдсан. Үйлдвэрийн хаягдал усны урьдчилан цэвэрлэгээний гарын авлагын гуравдугаар бүлэгт цэвэрлэгээний технологийн сонголтыг илүү оновчтой болгоход ашиглагдах жишиг тооцоо, бусад лавлагаа мэдээллүүд орсон. Урьдчилан цэвэрлэх технологийг сонгохдоо үйлдвэрийн хаягдал усны урьдчилан цэвэрлэх гарын авлагын нэгдүгээр бүлэгт тусгагдсан зааварчилгааны дагуу үйлдвэрийн хог хаягдлыг ялгаж хаягдал усны менежментийн оновчтой дадлыг хэрэгжүүлэх шаардлагатай. Тендер шалгаруулалтын үе үнийн санал авах тухай. Боломжит тоног төхөөрөмж нийлүүлэгчдийг сонгосны дараа үнийн саналыг авах хүсэлтийг боловсруулж илгээнэ. Хүсэлтийг илгээхдээ багтаах ёстой зүйлсээс дурдвал төслийн үзүүлэлтүүд, техникийн шаардлага, тоног төхөөрөмж нийлүүлэлтийн хуваарь, үнэ, баталгаат хугацааны нөхцөл, засвар үйлчилгээний хуваарь, бусад шаардлагууд. Саналыг хүлээн авсны дараа урьдчилан тодорхойлсон үнэлгээний шалгуурын дагуу үнэлгээ хийнэ. Техникийн шалгуур хангасан байдал, үнийн өрсөлдөх чадвар, тоног төхөөрөмж нийлүүлэгчдийн нэр хүнд ба лавлагаа, ярилцлага хийх эсвэл сайтад зочлох, хүргэлт хийх чадвар, борлуулалтын дараах үйлчилгээ, стандартын шаардлагыг хангаж буй эсэх, технологийн баталгаа, тоног төхөөрөмжийн чанарын баталгаа. Тоног төхөөрөмжийг нийлүүлэгчийг сонгосны дараа гэрээний нөхцөл, болзлыг эцэслэн батлах, хэлэлцээрийг зохион байгуулна. Үнэ тохиролцох, бараа нийлүүлэлт хуваарь, баталгаат хугацаа, гэрээний бусад заалтууд, төлбөрийн нөхцөл, борлуулалтын дараах үйлчилгээний гэрээ. Худалдан авах ажиллагааг гүйцэтгэх, хэрэгжүүлэх шатны техникийн үзүүлэлтүүд. Энэ шатанд нарийвчилсан зураг төсөл, инженерчлэлийн үйлчилгээ шаардлагатай бөгөөд дараах асуулгыг хамарна. Суурь зураг төсөл, урсгал, ачаалал, технологийн баталгаа, процессын урсгалын диаграм, шугам хоолой тоноглолын диаграммууд, тоног төхөөрөмжийн техникийн тодорхойлолт, техникийн үзүүлэлтүүд, тоног төхөөрөмжийн жагсаалт, хавхлагын жагсаалт, цахилгаан ачааллын жагсаалт, шугам хоолойн төсөвт өртөг, цахилгааны нэг шугамын диаграм, нарийвчилсан зураг төсөл инженерчлэлийн үйлчилгээ шаардлагатай бөгөөд дараах зүйлийг агуулна. Барилгын болон тоног төхөөрөмжийн зураг, процессын тооцооны, химийн бодис болон үйл ажиллагааны зардлын тооцоо, хяналтын тайлан, тоног төхөөрөмж, угсралтын заавар, ашиглалтад оруулах операторын сургалт, үйл ажиллагааны заавар. Худалдан авах ажиллагааны баримт бичгийг иж бүрэн хөтлөхийг зөвлөж байна. Үүнд үнийн санал авах хүсэлт, ирүүлсэн санал, гэрээ, худалдан авах захиалга, нэхэмжлэх, бусад холбогдох материалууд. Нийлүүлэгчтэй харилцах менежментийн чухал хэсэг нь сонгогдсон тоног төхөөрөмжийг нийлүүлэгчтэй ажлын сайн харилцаа тогтоож хадгалах нь төслийн хэрэгжилтэд эергээр нөлөөлдөг. Шаардлагатай бүрэлдэхүүн хэсгүүдээс дурдвал тогтмол ойлгомжтой харилцаа, гүйцэтгэлийн үнэлгээ, аливаа асуудлыг цаг алдалгүй шийдвэрлэх зэргээс бүрдэнэ. Хаягдал усыг урьдчилан цэвэрлэх байгууламжийг төлөвлөх ба үйлдвэрт нэвтрүүлэхийн тулд мэдээллийн баттай эх сурвалж дутмаг, статистикт тулгуурласан дүгнэлт тодорхойгүй байх гэх мэт онцгой тохиолдолд урьдчилан цэвэрлэх байгууламжийн зураг төслийг сонгохын тулд туршилтын үе шатыг хэрэгжүүлж болно. Лабораторийн хэмжээний туршилт нь процессын үр ашгийг шалгах зорилготой байдаг бол харин үйлдвэрийн хэмжээний туршилт нь үйл ажиллагааны үр ашиг, тогтвортой байдлыг шалгах зорилготой байдаг.